Байна уу? Байна уу? Сайн байна уу? Төмөрөг гэдэг хүмүүс үү? Өө. За, сайн байна уу? Танд юуны өмнө энэ сайхан өдрийн мэндийг мөн дээр нь нарт хорвоо дэлхий дээр одоо хүний биеийг олж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Би тэгэхээр яг тантай радиогоос холбогдож байна, Төмөрөг ахаа. FM радиогоос холбогдож байна, Төмөрөг ахтайгаа. Тий, утастай ая дууны мэндчилгээ дамжуулахаар энэ цаг мөчид холбогдсон байна. За. Та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. За, яа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хүргэн ах Төмөрөг тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энэ хорвоогийн аз жаргал, эрүүл энх бүхнийг тандаа хүсэн ерөөе. Хүний амьдралд маш олон зүйл тохиолддог. Дүүдээ алдаж онож явхад үргэлж одоо наашаа гэж дэргэдээ авч хүний сайхан сэтгэлээр гар сунгаж дүүгээ өөдөн татаж өдий зэрэгт хүргэсэн тандаа маш их баярладаг шүү. Та минь одоо дүүдээ хүүхдүүдээ дагуулад явж байхад одоо бүхэл сайхан сэтгэлийн үгсийн хамтаар өөртөө авч, тийм ээ. За. Гэртээ байлгаж хоёргүй сэтгэлээр одоо хандаж, тий, бүхий л одоо амьдралд минь итгэл болгож аз жаргалыг бэлэглэсэн тандаа маш их баярлалаа. Би танаараа маш их бахархаж хүндэлж явдаг шүү. Жаргал зовлон бүхий л зүгэлд одоо бүгдэнд хамтдаа байсан ах тандаа хязгааргүй их баярлж явдгаа энэ ташрамд бас дахин дахин хэлмээр байна. Бид бүгдээрээ аз жаргалтай сайхан амьдарч байна. Энэ бол таны минь ач гавьяа шүү. Та минь хүний дээд хүн юм шүү. Эрүүл байж урт удаан наслаарай. Гээд энэхүү мэндчилгээг дүү Ганжаа болон тэдний одоо бүх хүүхдүүдээс нь зориулан хүргэж байна. За. Тий. Өргөн ахаараа их баяр бахархдаг шүү. Энэ сайхан өрнөмгөн өргөн дэлгэр сайхан сэтгэл тань яг л өглөөний мандах нарны цацраг шиг үргэлж одоо танд болон танай гэр бүлд аз жаргалаар дүүрэн бялхаж дэлгэрч байх болтугай. Ахыгаа маш их хүндэлдэг шүү. Энэ хорвоогийн жаргал бүхнийг тандаа хүсэн ерөөе. Өссөн биет нь эрүүл байж, эрхэлсэн ажилд нь үргэлж манлайлж яваг. Асаасан галд нь дөллөн бадарч амьдрах орчин тань жаргалаар бялхан байг ээ. Ахдаа хайртай шүү гэж энэ мэндчилгээг Төмөрөг ахдаа Ганжаа болон одоо тэдний хүүхдүүдийн зүгээс танд хүндэтгэлийн үгстэй хамт мэндчилгээ илгээж байна. За, баярлалаа. За, энэ цаг мөчид бас биднийг дүү нар нь хүлээн аван сонсож байхад дүү нартаа хандаад юу гэж хэлмээр байна? Та нарт одоо аз жаргал сайн сайхныг хүсье л гэж. За, тэгэлгүй яах вэ? Энэ сайхан ахын маань сэтгэл нөмөр нөөлөг дэлгэр сайхан уул ус шиг минь билээ. Тийм болохоор одоо ахын сэтгэл гэсэн сайхан дуугаар баяр дээр нь баяр нэмэх гэсэн юм аа гэсэн маань та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. Хоёулаа нэг дуу сонсоод уулзъя тэгэх үү. За. За. Цэлмэг тэнгэр мэлтийх шиг цайлган цагаахан сэтгэлтэй цомцойн суугаад хөөрхөн. Цаанаа л намтай ах минь юм шүү дээ. Төрүүлээд ирсэн хүлэг шиг тэнгэрэлэг сайхан хийморьтой тэнүүн уужуу нутаг шигээ түвшин амгалан ахдаа баярладаг шүү. Та минь бүхий л цаг үед дүүгээ өөдөн татаж үр хүүхдүүдтэй минь амьдралын минь замд хүргэсэнд тандаа маш их баярлалаа. Та минь хүний дээд хүн юм шүү. Эрүүл байж урт удаан наслаарай гэж өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хүргэн ах Төмөр үхийг тандаа энэ сайхан бахархалт өдрийн баярын мэндийг хүргье гэж дүү Ганжаа болон тэдний бүх хүүхдүүдээс нь зориулж байна. Аавын дайны нөмөртэй, ахын сэтгэл дэндүү сайхандаа анд нөхдийнх мэт халуун сэтгэлтэй ай сайхан ах минь. Ангайн сүрлэг уул шиг хажууд байхад дэндүү нөмөртэй, хамтдаа жаахан хуучлаад суухад хангар ах минь түшигтэй билээ. Гаднаа зэмлэсэн ч дотроо өмөлздөг, газрын хаанаас ч гэсэн зориод ирдэг. Тээгэлсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадсан тэр л хүн бол та минь юм шүү. Танаараа бахархдаг шүү гэж хүргэн ах Төмөр хоёг ахдаа хязгааргүй их баярлж явдаг шүү. Энэ хорвоогийн аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг тандаа хүсэн ерөөе гэж Ганжаа болон түүний хүүхдүүдээс нь мэндчилгээ дэвшүүлснийг бид бүхэн хамтдаа Төмөр хоёг ахтайгаа холбогдож дууг сонсголоо. Эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг хийсэн байна. Байна уу? Байна. За. Тэгэхээр сайхан үгтэй баярлсан, талархсан энэ сайхан үргэлж одоо ачийг нь хариулах юмсан тэ сайн сайхан бүхнээр бодож явнаа таныгаа тандаа маш их баярладаг шүү гэжсэн дүүгийн чин сэтгэлийн бас үгсүүд тэ дүүгийнх нь хүүхдүүдийнх нь баярын мэндчилгээг танд дамжуулан хүргэлээ. Мэндчилгээ хэдэн санагдав? Та баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Танд болон танай гэр бүлд дандаа сайн сайхан бүхэн гэрэлтэж бялхаж байх болтугай гэдэг ерөөлийг дэвшүүлье. Та сайхан баярлаарай. Тэ гэнэт одоо мэндчилгээ бас хүлээж аваад Төмөрхуяг ах маань жаахан тулгамдаж явах шиг байна, тийм ээ? Тийм ээ. Мэндчилгээ танд таалагдав уу? Таалагдлаа, их баярлалаа түүнэртээ. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, тойрвсон түүхэндээ гэгээхэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хот л түмэндээ үргэлж буйны цагаан сайхан үйлтэй явдаг. Ахын маань санасан бүхэн сэтгэгчлэн бүтэж байх болтугай гэж ерөөж байна. Ингээд танд зориулсан дүүгийнх нь хүндэтгэлийн мэндчилгээг энэ хүргээд өндөрлүүлье. Та сайхан баярлаарай. Сайн сайхныг хүсье. Түнэртээ баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. За баяртай.